Монголын утаа баригдсан. Малчны гэрт төөрсөнгүй. А тэр хээр удаа хэлэм гэж боддог. Цэнхэр манан сунгирсан алсын бараа ширтэхээр сэлгээр сайхан улаан сэтгэл бардам харахад үлээж байгаа салхи нь үнсээд ч байгаа юм шиг, өршөөл ээжийн минь гар илээд ч байгаа юм шиг. Энэрэнгүй сайхан санагдахад элэв зүрх минь догдолж хосгүй баярын хүнс хоёр нүдийг минь бүрхдэг. Өргөн сайхан нутгийнхаа өвчүүн дээр нь төрөөд өнөр уудан талынхаа өнгөт амьдралын төлөө амь биеэ зориулдаг ариун нандин заншилтай. Өвгөд хөгшин дээдсийн минь үрээ гэж найдаад үлдээж надад өгсөн. Өнөр Монгол орны наран намайг гийгүүлж нарийн салхин үлээж найртай сайхан орон минь наддаа хувь нэг байдаг тул унасхийн нутгаа өөрийн бие шиг хайрлаж угаасан тунгалаг мөрнөө би эхийн сүү шиг санадаг. Энэ нутгийнхаа би эзэн нь юм, энхрийлдэн нуссан хүн юм, ирээдүйн түмтэй усгалах эх үүргийг хүлээсэн юм. Хэрвээ хүн эх орноо хамгаа сүмтэй гэдэг бол хээр тал нутгаа юунаас ч илүү санадаг бол ажиллах хөдлөх бүртээ ард түмнийхээ төлөө бол алхах гიშгэх болгондоо аргагүй орныхоо төлөө бол алтан шороор угаад ирсэн автааны хор цомыг аюу шиг цээжээрээ тоглож амиа өгөхөөс буцдаггүй бол энэ хүн Монгол хүн, эх орондоо хайртай хүн. Энэ хайр нь монголчуудад эртнээс хэвсэн хайр гэнэ. Би монгол хүн болохоороо Бэнгэрьяа нутгийнхаа төлөө би амь бүх насаа авч байгаа амьсгаагаа оргилж байгаа зэргээ алийг ч аюулгүй зориулдаг. Төрлөх нутгаа гийгүүлсэн нарны туяанд хайртай би. Төгшин талбай цөөрөлдсөн их шиг дунд дуртай би. Хангар чөлөөт нутгаа харах тусмаа баясаж байна. Халуун амиа хайрлахгүй зүтгэх савирга нэмэгдэж байна. Ангирч хөөрсөн сэтгэлээс биш, оргилсон баяр сэтгэлээ орчлон дэлхийн өмнө одоо дахиад давтах юм бол би монгол хүн болохоороо Бэнгэрьяа нутгийнхаа төлөө нарлаг Монгол нутгийнхаа найдварт хөгжлийн төлөө насаа зориулсан улсаа анд нөхцөлтэйгөө алаг ёроо шиг номхон байна гэж алалдах дайсан учир бол арслан бар шиг догшиж байна гэж зөвхөн үг хэлээрээ зогсоогүй зүрх сэтгэлээрээ монголдсон зүг зүгийнхаа ах дүү нарын өмнөө зүглэж хэлэхэд бэлэн байна.